За нөгөө айгүй энгийн тодорхойл асуулт асууод байна. Төрөө жил шиг хүндрвэл бид нөгөө айл болгонд нэг бодол өвс нэг хэвэг өгдөг шиг тийм төрөө жилийн нөөцөөс илүү байгаа мó дутуу байгаа мó. За хоёрт нь тэр нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр нэмэлт байхгүй гэд тэгсэн мөртлөө энэ төсвийн төлөвлөлт дотор чинь жижиг дунд үйлдвэрлэлийн ажлын байрыг суур төвшин 1000 байна. 25 оны зорилт төвшин 2000 гэсэн байгаа байхгүй. Тэгээ 2000-аар ажлын байрыг нэмж байгаа мөртлөө ямар их үсрээр нэмээд байгаа гэдг нь тодорхойгүй. Тэг их үсрээр тавиагүй мөртлөө ажлын байр нь ингээд шууд 2000-аар өсчих юм уу? За тэгээд маш энгийн асуулт. Төрөө жилийнхаас манай засгийн газрын нөөц их байгаа юу баг? За. За инкур сайд хариулнаа. За нөөц бол төрөө жилийнхаа төвчөнд л байгаа. Хамгийн гол нь хөдөөчин яам өнгөрсөн байдал дүгнэлт хийгээд махны экспортыг онцгой анхаарч идэвхжүүлж байгаа. Махны экспортыг идэвхжснээр манай мах одоо Төв Аз, Алс Дорнд, энэ Арабын хойг ингээд сая Вьетнамд анхны контейнер очлоо. Одоо Евроаз эдийн засгийн холбоотой гэрээ хийж байна. Экспортоо нэмжээж малчтыг малаа борлуулах идэвхжлийг л одоо төрүүлэх. Нөгөө талаас малчд маань нэлээ ойлголт авсан, нэлээ том сургамж авсан. Нэлээ их хэмжээний малыг одоо нөөцөнд бэлдэх юм ажлыг л хийгдэн. Тэгэхгүй бол улсаас очих байгаа нөөцөд хуваахад нэг шуудаа хэвэг нэг бодлыг өвсөөсөө илүү гарахгүй гэдэг нь тодорхой. Тэгэхээр аль болох эргэлтэнд оруулахын тулд экспортыг идэвхжүүлж байгаа. Нэг зах зээл нь нээж байгаа. Ингээд бид нар жилдээ нэг 15 сая хүргэж мал болцруулаад экспорт нь гаргадаг бол чадвал Инкурсад тэр айл болгонд нэг айлуудад нэг ганц бодол өвс өгөх үү нэмэгдэх боломж байгаа юу хэдэн тоон нэмэгсэн бэ гэдэг л тийм л юм асуулаа. За инкурсад. Тэгэхээр тижэл бол үйлдвэрлэл эрхчлээс эрх нэмэгцээ 200 гаруй мянган тонн тижэл бэлтгэгдсэн. Энд дээр нэмт нь одоо иргэдийн өөрсдийн хийсэн аж ахуйн хадлангууд орж байгаа. Энэ Монгол улсаа бүртгэгдсэн нийт өнгөрсөн хоригдлоо аваад нэг 14 сая гаруй төл аваад нэг 78 сая мал өвлж байна. Энд хүрлцэхгүй. Иймд аль болох энэ эргэлтэнд оруулах, малаа бэлтгэх, төхөөрөх, тэр экспортыг нээж өгж байгаа зорилго маань энэ. Махныг зах зээлд, үнэтэй зах зээлд бид нар аль болох л олноор гарах хэрэгтэй байна. Бэлчээрийн даацаа ботсон ч тэр хадлан тэжээлийн нөөцөө ботсон ч тэр аль болох эргэлтэнд оруулдаг энэ мал аж ахуй эрхлэх арга ухаандаа бид нар өөрчлөлт эрс хийх хэрэгтэй.